Сайн уу? Гадаа амар хэц сурцсан. Надаа бэлэг байдгүй. Ми бэлэг хайчиж, бэлэг явах болохоор оролтор гараа ингээ орооч. Энэ аяхан засыг янзлахгүй болол алхаа явахлаар сасан дээр яваад готлруу сасаа ороод амар хэцүү. За янзлнаа. Оо! Ямар их сас вэ? Яаж юм бэ чаддаг байна? Та гэртаа өдрлээ. Засыг хэвээр тэрсэн чи гар ингээд улаагаад хавтцсан хараа. Төвшөө гэрт хүлээх юм бол төвшөө. Аа нэг дандаа орой тартдаг учраас би ч нэг өглөө тартдаг, орой тартдаг юм даа. Тэгэхээр би нөгөө амар их татаад явахлаар заримдаа алтарч унчих гад. Надаа нөгөө одоо энэ он дуусах байгаа учраас энэ шинэ он гарч байгаа ин календар хэрэгтэй байгаа. Би өмнөний юм календартай байлаа л да. Дээд дэвтэр маань 2018 оны миний одоо бүх л ажлууд энэ дээр ингээд төлөвлөгдөл бичигддэг байлаа л да. Сараат л өчнээ. 12 сар маань ингээд ажлууд маань төлөвлөгдөөд ингээд дуусах байгаа учраас тэгээ би бодоод ингээд сая иймийг хөвлөж үзлээ л дээ. Өөрөө ер нь яагаад хийж болохгүй гэж гээд тэгээд би сая өөрөө бүх он сар өдрүүдээ одоо нэг өдөр нь л ийм хэмжээг ашиглахаар арай л жижиг гэнүү. Тэмэрсэн ажил гээд эмнэлэг гэнтэр гээд энэ арай л жижиг гэнүү. За тэмэрсэн энэ нэгээ би ингэж хуваагаа тэгээд мэдээж хааш хэрэгтэй, энэ хэрэгтэй, бал хэрэгтэй, энэ хаш юуны хутга байгаа. Бас ингэ цоологч хэрэгтэй. Хавтас мэдээж эмхтэй юм чинь гоёийг өөртөө хийгээд гэлгэр хатсан гэсэн. Тэгээд одоо миний энэ хуучин тэмдэрний энэ артлын нугасыг бас ашиглана. Ийм гайлцсан. Одоо энэ дээрээ би өдрийнх нь бий. За, төшөө минь гадаа грил хийж байна. Одоо би гоё юм үзэж байна. За. Аа! Гадаар наадчих. Аа. Одоо яа мэн болохоор ээж дээр юу их гэж байна аа. Шинэ гэрх гэж байна аа. За сарын баярын оройн зоогийг бидний дэлж идчихэж байгаа бай. Баярлалаа. Яг би бас их сайн тусалсан тий. Аа. Тий ээж их сайн тусалсан. Энэ видео бичлэгч түүх болж үлдэн штэ. Би зөв хэлж байгаа юм. Тэгээ хүүхдүүдтэй 100 сар гаргаж байгаа да их баяртай байгаа. А энэ нөгөө хүүгээ гарч ирэх бэлтгэл ажлын он цаг эхэлж байна. Европын ч одоо өнөөдөр 24-нд ингээд Крисмасаа тэмдэглээ, хоол цайгаа идэж уурчаад тэгээд дараа нь бэлгээ задлаа тийм ээ. Бидний задлах бэлэг ээ базар нь тэнд доор байна. Тэгээд хин хинд ямар ямар бэлэг байгаа вэ гэдгийг харна. Ээжид бэлэг байгаа билүү Сантагаас? Мэдгүй. Мэдгүй юу? Тэгээд хари. Ээж үйлчхүү дэ байхгүй гээд. Хөлөөж игээл өөлөө суучих. Би ярьж байгаа шүү. Таата яг энэ цаг мөчтөд одоо шивээд даяар ёлтны доодох билгээ задчихж байгаа шүү, тийм. Яа. Айгуу билгийг нэг татаасан. Билгийн хамгийн гол нь нэр мэрийг хараарай. Тэдэнд ингэ бичсэн шүү. From Santa. Аа, шивээд шивээд үсэн тэл төвшин баяр. Аа. Вау. Уу ямар амар хүндэ. Ямар хосын хайцгад өгнө. Энэ юу юм? Энэ юу юм? Эй юу юм? Задлаж чаруулхаа. Бэлгээд ингэ зураад задлаа. За энэ миний холдуулахгүй энэ төчөө өнгөрөө. Энэгүй аа нэг юм татаа хийчих. Яа. Авирлж морьлоо зүгээр боо юм болно. Зөв бүтэц чинь ээж гэл авах хэрэгтэй. Арай тэгх юм шүү дээ. Хөө арай тэгх юм. Та гэдэг мэдчихсэн юм ямар. Мэдээд би тэгээд тэгхүүсэр үйлсэр мэдээчихв. Хоп юу яах вэ? Аа, юу? Юу вэ? Вау! Юу вэ? Ири. Бай? Ири махан чарны энэ доор нь. Гэрийлээ. Оо. Баа юм бэ? Оо. Тэгээд нүүрсгүүгээр өөрөөсөө юм уу? Шууд. Тий, плэт гэдэг. Плэт гэж халаагаад.
Wow, yeah. Oh, yeah. Wow. Hot, good. Hot, good. This day, dying, and you got my water. Yeah. So you're stuck, darling. Yeah. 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 Бэлгээ авах хийлж нь оллоо. Тэрнээс өмнө гизэнд гизэн хэр том басна харуулчихсан. Аа, гизээ татаад яах юм бэ арай? Зүгээр сул хай, сул хай, сул хай. Яа, баярлаа. Заашлаад байна. Төлгөө чи 2 бэлэгтэй юм уу? Collection юм. Хоёр босс юм тий. Watch. Тийм ээ. А тийм энийг нь уншуу. Надад өнөөдөр яхан хөвттэй яг яам хэлэг ирж байгаа юм шүү дээ. Тийм ээ. Та өөрөө бас юм уу? Би өөрөө бай. Яа, энэ нөө бидний юу болж байгаа юм? Тийм ээ. Аа, энэ тийм бэлэг гэдэг үг. За, дөлгөөнөд одоо бас юу байх нь вэ? Хари. Би бүгд энэ дэмс хийх хэрэгтэй. Маш нэг юм арайны нөхгүй. Тош харуулчихъя. Аа, тэгвэл оройтой юм юм. Оройтой бай. Wow, was? Mach nie mehr. Oh, da. Ингээд энэ ара өөрөлт мөрлөөр ингээд юм бичээм бичээ юм уу да хийх нэрт юм хэвнүүд нь яа. Оо за. Одоо 25-нд ингээд танаас бэлэг авчлаа тийм үү? 31-нд яах юм яг? Дид төвш амар давруу юм. 31-нд ингэн за яа. За. Хоолоос бэлэг ирсэн. Вау. Тэрийг төвшөө ингээд нэг удаа биш хоёр удаа бэлэг нэгтгийг би мэдэх учраас 31-нд тоолоос ирсэн бэлэг би уучлалыг хүсгүүгээр дамжуулж явах үүрэг хүлээ. Аа, ямар энэ хараа? Яа, амар яг нэг гэрээ хийж байгаа юм шиг санагдаа. За, би тэд энд чээ суглаа хүсэж байна. За, ээж юм хоцсон уу? Аа, 10,000 даар 2 32. Оо, яндаг байна. За. За, миний арих. За. Надад магтлан заяа. 100,000. 2 байна. 1,200 байна. За, сүлийнхэн. Сүлийн. 2 уу? Аа, ингээд 502 болцсон заяа. За. За, одоо сүлийн ингээд 1. 1,000. Оо. За, даадлын бонус авсан. За, бонус. Оо ёо. Оо. Оо. Би 330. 30 кор байсан. Бонус нэгээр үржүүлнэ гээ. 30-с нэгээр үлдээ 30. Яг яг яндахтай байх. За энэ жил бол би яндах юм байна. Би хоёр салаамс гэдэг дөрөөр үлдээ. Салаамс гэдэг юм үлдээ. Энэ санаа манай хосын жорд орсон шүү. За, сайн уу? Өнөөдөр төвшөөтэйэр хаваатны хаах хэчинд ирсэн байна. За, энэ миний байгаа байх газар маань болохоор Rock Hill-д нуурдаг. Одоо Penthouse гэж хэлчих юм болов. Яг тийм төрлийн байр байгаа. Тэгээд хамтдаа энэ айлаар аялцгаая. Яа, ер нь бол ингээд айлууд тийг бүтэнд зайшгүй хувцсны өрөө байдаг аа. Тэнд бас ийм хувц агуулхын өрөө байна. Кордорны шведи ер нь энэ Европ байдны хананд дана цавц цагаан байдаг. Гоё гац. Яа, галтгүй. За, швед галтгааны энэ тавилгауд нэр яг юм бид тэ. Ийм стилтэй. Цаанаас цав цагаан. Хөрөгч нь бас цаанаас цагаан.
Эцэс маалмаа авах гэсэн дундаа хийв цогсчихсэн. Сайн уу хаа? Сайн. За энэ сайхан гэр бүл манд бидний амьдралд маш их тос олсон учраас бид нар маш их талархаж явдаг. Анх Швед улсад очироо болохгүй хэцүү ах үед их тосолж байсан сайхан гэр бүл байгаа. Ер нь Шведийн юмнууд нь цагаан байдаг. Би та нарт дотор юуг нь өрөөг нь харуулнаа. За бас ингээд ер нь бол танаа цагаанаар хамаг юмнууд нь хөнгөлсөн. Нэг дахрынх нь энэ бол ингээд нэгтлийнхэн балкон, хоёр талтай балконтай. Энийг Шведүүд алтон гэж нэрлэдэг. За энэ хэсэгт болохоор ийм том зайтай. Тэгээ энэ ч нэг зам мөн бас юм сэнт тавьдаг гэж байна. За энэ хүүхдүүдийн тоглоомын өрөөнд харагдчих. Зя. Одоо шигээр энэ ханда эднийх дэлхийн 7-р хамшигын зам гэж хэлсэн таалагдсан. За талхай нэг онцгой. Зя. Энд айлын хоёр баг хүүхд байна. За Часмин өөрийгөө танилцуулчих сайн уу? Сайн уу. Чамаа хин гэдэг лээ? Цэцэглэн. Цэцэглэн гэдэг те? Чамаа хин гэдэг лээ? Батмөнх. Батмөнх. За хэдэн настай лээ? 5. 5 настай. За том охиныг нэрөө байна манай Анак гэх өрөө. Зя одоо харна. Ийш болохоор саяны хоёрын маань өрөө нь байна. Альска. За энэ цэцгийн өрөө олын талтай байгаа юм байна. Энэ товцны өрөө харагдаж байна. Шведээр би чамд хайртай яа гэдгийг ингэж хэлдэй шүү. За, яа яскарай. Альска. Ингээд орон орны хэл дээр энэ талаар мэдээж хоёр дахрынх нь энэ талаараа байна те гэдэг юм байна. Энэ яг. За, энэ хэсэгт талаараа ажлынхаа хэсэг байна. Гатаах их гэрч харуул. За манайх их хоёрын төрхөөрийн мөрөөддөг юм хийсэн тэр нь юу вэ гэхээр одоо харуулъя. Би тээр ингэж боддог гэсэн швед хүмүүс барьны хагаад нь дандаа өөртөөх шведийн тугаа дандаа өлөгдөг. Тэгээд тэгшээ тэр эртөөс ротос юм хаустай энэ төр болоод амьдрах юм бол үүдэндээ заавал Монгол улсынхаа тугийг эдгээр шведийнхэн тугийг дандаа өлөгдөг бол хоёулаас Монгол улсынхаа тугийг өлөгнө. Гадаанаа бид нар монголчууд гээд өлөгнө гэхдээ ярьдагс байхгүй. Тэгсэн чинь энэ хоёр маань амар хөөрхөн. Гэрийнхэн хаалганы үүдэнд Монголынхаа тугийг өлөгсөн мэтэрс маш их таалагдсан. За ах ихч хоёр маань маш олон жил хөдөлмөрлөж хичээж байгаа. Өнөөдөр өөрсдөө ингэсэн сайх хор хорндоо алсан. Тэгээд бид хэд байранд нь очиж үзээд үнхээр гойсон нэгцэн. Хөдөлмөрлөх юм бол өөр шимэн ийм сайхан өргөөчтэй байдгаа гэдгийг ах ихчийн амьдралаас бас харж үлгэр авч байгаа. Өө за хаалаа итгэв. Хөө ямар гоё юм. Би одоо ямарч болсон юм бэ? За тийшээ шууд амтлагаа хий. Нэр цааш сутгах хайдууд нь сурах юм уу? За энэ миний альбом нь уу? Гэхдээ. А за. Та бүр гинэгтэн хоёр. Амт жоохон. Та энийг өөрө дарсан уу? А тий. Натчэн өөрө. Огийнч дандаа юм гоогоо юм дарт юм аа. Огийнчийн хийсэн жүс те. Юу юу хийж оо гэж юус. Юу юу хийсэн нэр огийнч? Алин. Юу цаанга. Аа. Тэгэд лоо. Лоо. Апельсин. Гой. Ба, гой юм штэ. За энэ өдрөөс хойш Бибер гэрте хараа гэрийнхээ бор ширэг голож эхэллээ. Ингээд 2 сар өгөлсний эцэс ширэгээ цагаанаар бутхаар болсон юм аа. Одоо төвшөлтөөр галтгүйнхээ ширэгийг цагаан өнгөөр бутгах гэж байна. Тэр маань шөндөө хатчихна. Би тэр нэг нэг ашиглахгүй үнэртэхгүй байж тал айгу хатчих واخ. Ширэг цагаан байвалс гоё яах юм л гэж чадсан. Яг одоо манай төвшөө маань юуны Австрийн оюутны холбооны залуучуудтай очиад хөтлөх нөгөө болох үйл ажиллагааны хөтөлбөрийн талаар ярьж байна. Билдсэн ба штэ тий. Тий, тэгэхээр чинь миний бодлоор өглөө өгнөө бүр тусад нь оруулж ирэх тийм бүр юм тусад нь цаг гаргавал ямар байдгийг. Энэ ширээ. Энэ ширээг би тавьж цагаан өнгөөр бутгах гэж байгаа. Бас энэ сандлуудаа цагаанаар бутгах гэж байгаа. Ингээд амар юм бараа өнгөтэй тэг өнгнүүд нь хоорондоо зөрөх хос биш учраас будагнаас хамгаалаа, шалаа муу хаалхаас хамгаалаад гялгаар утаск очичээ тогтоход. Thank you.
энэ хэсгийг л бодох гэдэг учраас энийг нь авах хэрэгтэй болчоод бавтерка гаргаад ирсэн. Төвшөө маань ярьж байгаа хоорон энийг бэлтжээ. Түгөө утаар ярьж байгаа хооронд нь би саналуудаа бодоод эхэлчихээ. Тэгээд будаг маань хортой нас гайгүй юм байлээ. Би тэрээс харж агаад гайгүй будагийг сонгож часан. За би нэлээд удаан компьютер дээр суулгаад төвшөгөө яаж байгааг харъя. Хөрх юм ин 11 болж шít. Арайны хууя хараа нэг сандлаа буцаар. Аа? Хууя хоёр дахь сандлаа л бодож байгаа юм уу? Тийш үү яасан? Oh my god. Мин тэгээд нэм бая юу? Аха. За та нарт харуулын дараа төшөөг нь буцсан. Наа чи нэгдүгээр давхар шít. Одоо дахиад давхгүй. Юу вэ дахиад үү? Тий, үгүй юм бод. Oh my god. Тин чи би хараа ийм цэвэрхэн буцсан. Энд дөлгөөний буцсан. Үгүй юу. Энэ үгүй чи манаар дуусах юм байна. Аа, яа гэвэл заа түшээсэн нэг хэд хүнтэй суучлаа да. Аа, би ч юм уу болчихсан шээ. Oh my god. Ата баг дуусах гэж байгаа гэсэн. Тийм, би харин дуусах гэж байгаа гэж хэлсэн байхгүй. За, одоо харин. Дээдлийг нь бол бодох гэдэг. Аа. Тя тасчлаа. За ямар ч сан ширэм цамлаа. Тэгээ маш онцгой байл дахиад ярьсан бодно гэж бодож байна. Чирэг бодсаа, сандлаа бодсаа. Тэгээ өглөө сайхан хатсан байна. Энд сандлын маань авцсан тань хардаг нэг ногоон өнгө. Энд дээр юу сагцлахгүй байгаа учраас ширээнийхэн бүтээлийг ингээ гой зүсээд Ирмгүүдийн лаагаар төлгөө маань түлээд хөөрэхгүй болгоо. Тэнгүүтэй энийг ингээд одоо яаж гоё бүтээдгийг таарч таарах вэ? Бүрэн гэж байна. Ингээд тавилаа. Баг ухад бид нар усны хэлцүүрээр тоглодог байсан да. Яагаад? Тэгээд зурнаа. Тэр маань одоо ингээд айгүй гоё хэрэг болж байгаа байхгүй юу? Үсэн шүү дээ. За ингээд нэг энэ манай хуучин ширээний бүтээлэг байсан. Тэгээд ширээний бүтээл юм шалчар материалтай болохоор нүд дээр нь тавьсан юм уу? Голгож унаад. Угаас энэ угаас ямар хэрэгцээг болчоод исэн. Өнөөдөр л ингэж ажиллах байж. Ямаг хаяхгүй хадгалахаар ийм гоё юм байна гэдэг мэдээж авлаа. Тэгээ би хаяхгүй дандаа хадгалдаг. Тэгээ төшөө өгөлдөг. Хаяач хаяач гэв. Тэгсэн чи хэрэг өлсөн тий. Тийм ингээд ийм гоё хэрэг бол байна гэж. Оо за баярлалаа. Энэ хэсэг аваа. Алдаа хасан шүү. Наа болчлаа. Нөө хүн чи бас ингээд бичлэг хийгээг байхад зүгээр хийгээдсэн. Би бичлэг хийж сандраад ингээд айгүй муу үдэж муу тий. Аа, олноос хийгээд ингээ гоё ялгсан тий. За, одоо ингээ гүтээ. Энийг ингээ маш ихтэй. Энд дээр ингээ. За. Наттар бас тийрүү. Энэ мэнэ фрууд хийж тасаад байгаа зү. Харин тийм ээ. Цагаан сандал, цагаан ширээ. Аа. Цагаан сандал, цагаан ширээ. Аа. Өнөөдөр би галтгоондоо энэ мундгуудын зургуудыг ингээд хэвлээд наацсан шьд. Дэлгүүр жоохон дургуутсаа тий ирээ мэран болглоо гэд. Яа дээ лагууд ингээд хоол идж байгааг хамт хараад байжлиг. Энэ бол миний шүтдэг болсууд. За. Яг санд манд бүх юм байрлуулж тавьсны араас
ингэж харагдаж байна. Энээр ямар вэ? Энэ хүн ч одоо бөө баяр болоод байна шүү. Ой, ингэ талсаа тий. Тий. Яг жоохон бодвол бодно. Яах юм энүүгээрээ байж байгаа яриа. Энэ чинь жоохон муу юм аа, тухайн юм биш тий. Кенчана хараа. Энүүгээрээ гоё гэж юу? Тий, энэ чинь гоё ингэ. Амар гоё харагдчих. Өмнө нь юм хар бараа юм гэдэг чи одоо гоё гэгээтэй. Бас ингээд хамгийн гол юм нь ингээд өөрсдөө гоё янзлаад өөрсдөө гоё ингээд бодоод хийсэн юм дээр өөрсдөө ингээд гоё цайц өгөө гэх хэрэг амар кайф гэдэг. Одоо ингээд энэ дэр чи миний чинь би бодсон шүү дээ гэж отаал. Юу гэх юм? Чөтөр шин 3 цагт унтсан дээ тий. Тэр 3 цаг хүртэл энийг янзлаад тэгээ 3 цагт унтсан. Гоё юм байлээ. За та нар ч бас ингээ гоё гэрээ янзлаараа манайхан амар гоё кафетэй идэх юм биш. За баярлалаа. Дуучт нэрэ клипэ имэрхүү маркта хийж болохгүй гэж цаан дуучт нь дуулж идэг наа ингэ нэг харж идэг. Окей. Хойд аастай. Бин доо амттай. Атай энэ үс ингэж орж ирсэн хэвээр. Магаш хайр хий. Миний захал нэрээ амар фурдан урах юм аа. Нэг ханаг, хоёр ханаг авахгүй болохоор л ингээл баваагаад. Бауга, таны захал яасан их урах нь вэ? Тийм ээ. Сантан үхэн чинь. Бүх мэдрэм. Сантан! Бауга, таны захал ямар их урах нь вэ? Гараа авъя, гараа авъя.